Хүн олон та бүхэндээ энэ өглөөний хамар амгалан айлтгая. За өнөөдрийн зохиол дурлалыг төлөвлөлье. Өнөөдөр Аргын толын 2019 оны 4-р сарын 21-ний ням гарыг Бэлгийн толын хаврын гадаг Шарал уу сарын 17 байна. За өнөөдөр наран 5 цаг 53 минутанд дөрөж орой 19 цаг 49 минутанд жаргана. 7 улаа мөнгөтэй ариудах барилгатай, тэм мэтгэн шүтэн барилгатай, ус суудалтай шар хулгын өдөр. За хулгын өдөр шинэ барилга ашиглалтанд орох худалдаа хийх тусгай үйл бүтээх зэрэгт хэрэг сайн. 7 улаа мөнгөтэй өдөр бурхтад залбирч даатгал үйлдэхэд хэлтэй сайн байна. Ариудах барилгатай өдөр хэдэн хувц болох худалдаа намаа үйлдэх өглөг өгөх хэдийн дингэр дахихийгэд шид бүтээл үүсгэхэд хэрэг сайн байна. Тэм мэтгэн шүтэн барилгатай энэ өдөр хүмүүн баатар хэрэмгий дайсныг дарагч ширүүн хөөхт болох нигууртай тул хөөхтийн хүмүүжил анхаарч зохих засал номын шумдууштай. За ус суудалтай өдөр бурхан лусыг тахих цод барыг хариулахыг төмөр урлах үйлнэ эрэг сайн байна. Мөн улааны үйл хиншүү хармас гаргах төлөг тавих мар уралдуулах нохой дижих их гол гатлах загас бариг тангараг тавих гоо сувг шуудуу татхыг төвчвэс зохистой өдрөө. За үлс асуулгад өнг зүст оройтны хэмээсэн төвчөөстэй өдөр байна. Хүний эсвэл бэлгийн толын 17-ны өдөр шагай хоолой хүзүүнд барилах тул тухайн эрэгт нь мэсрүүлж болохгүй учраа анхаарч зайлшгүй мессежэлбэр хэлэх бол хүрээ хэдүүдэд мэсний хариулганы засал сандуунжууд номыг айлтгуулж ум мэдэн ши суухай дэрнийг 7-21 удаа өрөн уншвас мэсний харьшлах нөлөөлөл урна. За өдрийн сайн цаг нь Холон буюу 23:40-оос 1:40, өхөр буюу 1:40-оос 3:40, туулаа буюу 5:40-оос 7:40, морь буюу 11:40-оос 13:40, бич буюу 15:40-оос 17:40, дахиа буюу 17:40-оос 19:40 цагууд байгаа тул аливаа үйлийг үйлдэхдээ эдгээр цагуудад эхэлж үйлдвэл зохимжтой үр дүн сайтай байх болно. За дээрхээс бусад цаг тохиох бол ум агааны нэг нь ажала мандала юм аяа суугаад дэрнийг 7-21 удаа өрөн уншиж хүрээ хэдүүдэд жил сар өдрийн гайварцтыг амьдлуулах заслын 8 ном аливаа хэлмний засал чанага сонсон үлийн бүтээгээ самбал өндөө аян замын ерөөл чөгжөө мөнсөл таш дандуу дэргүүт номуудыг аль тун уншуулах хаваас таны ажил үйлс бүхэн сонсолчлон бүтгэний гуртаа. За хол аян зам гарах хаваас ус суудалтай өдрийн цаг хэмрийн баруун зүгт мөрөн гаргаж ажил үйлсээ бүтээгээр замд явбас аливаа үйл сэтгэлчлэн бүтгэний гуртаа байна. За та бүхний 10 цагаан буян дэлгэрэг үлтгүй.